За, би энэ бас энэ Монгол Улсын парламентын бүлгийн дарга бөгөөд комиссийн парламент хоорондын комиссийн даргын хувьд бас тодорхой мэдээллийг хэлэх нь зүйтэй. Яагаад гэвэл энэ одоо асуудал монголчуудын хувьд бол чухал асуудал болдог. За, тэгэхээр энгийн 92 энгийн дизель түлшийг бол Монгол зөрвөлж 200 долларын орчмын хямдаар Ангарск үйлдвэрт монголчуудын хүсэлтээр л үйлдвэрлэдэг. Тэр нэг бол одоо дээд нь 60 мянган тонн энгийн жишээ нь одоо 92 бензин, 90 юм уу 92 бензин гаргах боломжтой. Тэгээ ер нь бол энэ асуудлууд яагаад ингээд 11 сард асуудал үүсдэг вэ гэхээр 10 сард Ангарскийн үйлдвэр өвлийн түлш үйлдвэрлэхийн тулд түр зогсолт хийдэг. Тэгээ засвар энэ тэрийг хийдэг. Тэгээ нэг сар зогсдог. Тэгээ энэ хооронд нөгөө 11 сарын одоо хангамж хүндэрдэг ийм л зүйл болоод ирдэг. Тэгээ энэ 11 сарынхаа хангамжийг та нар хавар одоо яг тэр өвлийн түлшээ зогсоогоод зуны түлш одоо хийх үед одоо та нар нөөцлөөд авчаач л гэдэг ийм зүйлийг Оросууд ярьдаг байхгүй. А гэтэл манай хангамжийн асуудал, нөгөө савны асуудал юу байгаа вэ? Тэгээ би та нар савыг хэлээд өгье. Монгол 480 мянган тонн одоо нөөцийн савтай. Тэрний 10 27% буюу 130 мянган 27% нь буюу 130 мянган тонн нь нөгөө хуурамч шатахуунчин хадгалагдаад хэдэн жил хэрэглэгдэхгүй компаниудыг одоо ингээл саваа ашиглах боломжгүй. Тэгээд дээрэс нь хамгийн стратегийн тэр одоо зангилаа төмөр замын газрууд дээр ингээд бүгд тэр хадгалсан байж хөдөлдөггүй. Тэгээд ер нь бол одоо энэ 480 мянган тонноос 30% нь буюу одоо нэг 150 мянган тонныг л 28 хоног хадгалах ийм боломж л манай Монгол улсад байгаа. Тэгэхээр энэ нь бол одоо энийг хийх дээр нэгдүгээрт компаниуд нь өөрсдөө тэр санхүүгийн эх үүсвэр муутай байдаг. А дээрэс нь савны боломж нь хомс байдаг. Тийм учраас л одоо энэ зүйлийг нэг 200 мянган тонноор хадгалах савыг нэмээд өгчээ. Тэгээд бас тодорхой хэмжээний тэр савнд нь хадгалах тэр шатахууных нь эргэлтийн хөрөнгийг нэмэгдүүлээд өгнө гэдэг ийм л хууль байхгүй да. Тийм учраас энэ хуулийг дэмжиж байгаа юм. Тэгээ энэ ард иргэдээ 11 сард тэр чигээр нь тэгж оочир дараалалд оруулж тэр одоо уур бухимдал бүх зүйлийг хүргэсэн дээр үү аль эсвэл тодорхой энэ төр засгаас мөнгө гаргахгүйгээр тэр аж ахуйн нэгжүүдэд илүү сайн боломжийг олгох замаар санхүүгийн дэмжлэг олгох замаар асуудлаа шийдэх нь зөв үү гэдэг ийм сонголтоор бид нар ирчээд байгаа байхгүй юу. Тийм учраас энэ одоо энэ хуулийг одоо миний хувьд бол дэмжиж байгаа. Тэгээ тийм учраас энэ гишүүдийг энэ 11 сард одоо ингээ юм өнгөрчихдөр одоо хэл амгүй сайхан болчихж байгаа. Тэгэл 11 сард яадаг билээ? Үгүй юм, тэр монголоор л нэг төр засгаа шүүмжлээл тэгэл явдаг. Тийм учраас энэ одоо иргэдээ сайхан тайван сайхан амьдруулна гэдэг чинь бас Монгол төрийн бас нэг томоохон үүрэг шүү дээ.